一无所得故，菩提萨埵，依般若波罗蜜多。心无挂碍，无挂碍故，无有空。远离颠倒梦，修纪念三世诸佛，依般若波罗蜜多。得阿耨多罗三故知般若波罗蜜多是大圣，是无上咒，是无等等咒，能除一真实不虚。故说般若波罗蜜多咒，即说咒曰：波罗揭谛菩提萨婆云霄三藏诸法那愿得智慧者，明了普愿财上喜相处爱世日常行菩萨道。 어부부조성로 저절로 되게다게 터버 되잖아 좀 되게 자그 풍부절라 개론게 개들 전보다 덥죠. За сая хятадын ям хуургууд сүсгтнүүд бэлгүүний зүрхэн судрыг хятад хэлээр уншсан. За одоо дэргийн эдэн далаа биш. Төв хэлээр бэлгүүний зүрхэн судрыг уншиж байна. саможабода 제단나 봐서 되게 자주선보선보고 보고전에서 원주에서 샤란도도 보란 되게 점에서 셔리고 리예봉아 리 가나제 셔러제 바로도 점과 samojab어저 너보다 너나 부모가 어쩌다 라야로 시제 동원나 뭐 양도 어쩌서 소동모 동원이 수수 소려 동원이 시험이 더보고 셔러보다 저 점점 많이 봐마가 어쩌만 대다원나 동원이라 좀 소 매매나오면 남매심에 미미스면 jamais 미가 가만바네 이제 가면 이제 나버리셔 거기 머리고면 머리고 사바면 거시면 거셔 사바 봐도요 동해와다 군주와다 고보다 라면 이시면 더보면 뭐요 뭐야면 동반이라서 하면서 냐마다냐마저 동해들로 쉬어가지고 미즈베나 데브르샤버샤데 셔르게 파르 마마바다다 가데 바랑 가데 바라 삼가데 부디요
자주 선보정고 화보전에서 원조로 렉소 시작하고 렉소 리기고 대대신도 리기고 시대시계 담보전도 실어게 바로도 좀 상모로 좀 지시번은 저저 이해랑 좀 된데 이제 되게 저 가서 자주 선보정고 화보전에서 원조로 탐저도 안 되면 하다메들 하면 있는 좀 내게 송보롱 뭐또 마삼점이 싫어 바르지 마게면가 나게 뭐 소소랑에 이시진 뭐 뜻은 개외 용로 차차로 자, 너들이 마상 지시체 엔데한테 게리 조국으로지기 엔들데 За энэ өнөөдрийн номын айлтгуур ингээд эхэлж байна. За энэ номын айлтгуурыг бол ер нь олон нийтэд зориулж өнөөхөө номын айлтгуурыг номлоно. Үүндээ дээр нэмээд гол одоо шавнар нь бол Хятадын сүсгтнүүд, Тайваны сүсгтнүүдэд зориулсан энэхүү одоо номын айлтгуурыг номлох болно. Когда эне 남제디 애니식이다. За энэ удаагийн номын айлтгуурын ном нь бол шалгадгийн тайлбар хэмээх ийм ном байгаа. За энэ ном бол одоо бусад буруу үзлүүдийг няцаах юм олон сургаалуудыг үзэл онолуудыг энэ дотор багтаасан байгаа. 가서 남주 돈돈이라 좀 된데 3월 소시 텔레 대에네 대박거나 탄도 중어서 네버 띵네 예외 다 수지 숨체 이긴 고대 За энэ номон дотор юу гэж ялцсан байдаг вэ гэхээр одоо буруу үзлүүдийг няцаасан, буруу үзлүүдийг няцаахтаа бол одоо учир шалтгааны үүднээс няцааж байгаа. Ингэж учир шалтгааны үүднээс няцаасны одоо үр дүнд бол бурхан багшийг энэ олон одоо зөв үзэл онолуудыг номлосон бурхан багшийг одоо шалгадаг төрөлгийд тэр буюу одоо ямар нэгэн алдаа дутагдлаггүй учир шалтгааны үүднээс бүрэн гүйцэд одоо нотолж болох ийм гайхамшигтай багш юм а гэдгийг одоо энэ дотор магтсан байгаа. самбамэ сади 패싱에 디 시루슈스디 쿨라마름 시베 За энэ шалгадгийн тайлбар номын одоо аман дамжлагыг бас хүн уламаа багшаас одоо энэхүү дамжлагыг хүртсэн. самбамэ나 셈리 유리 레셔 공부 홀린기 들어가와기 어디서야 되리셔 책들 누구 처부도가 나라도다 미패체 다 하고 드리게서 뒤주다고 За ердийн бид нэр ялангуяа энэ цаг үед амьдарч байгаа хүмүүс бидний ихэнх нь бол одоо гадаад материалын зөвлөлд одоо голлож анхаарал хандуулж байна. Бидний одоо дотоод сэтгэлд анхаарал хандуулах нь бол одоо их бага байна гэж. За 지르다면 출루 라면 좀 먹고 요리 За дэлхий дээр одоо олон янзын шашин сургаал номлож байгаа. Олон шашин оршиж байна. Эдгээр шашин бүгдээр энэрэнгүй сайхан сэтгэлийг бусдыг хайрлах талаар бол бүгд одоо адилхан одоо сургаал энэрч хайрлах тал дээр бол бүгд адилхан одоо үнийг номлож байна. Бурхны шашин ч гэсэн ялгаагүй энэрэнгүй сайхан сэтгэлийг номлодог. Үүн дотроос Наландагийн уламжил бол одоо энэрэнгүй сайхан сэтгэлийг хэрхэн яаж төрүүлэх вэ? Арга зам нь юу вэ гэдгийг одоо учир шалтгааны үүднээс нотолдог юм аа. Энэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэхийн тулд бид нэр дотоод одоо догшин буруу сэтгэлийг арилгах хэрэгтэй. Сэтгэл хямралыг арилгах хэрэгтэй. За тэгэхээр энэ сэтгэл хямралыг сөрөг сэтгэл хөдлөлийг одоо арилгахын тулд тэдгээрийг сайн үнэн зөвөөр нь таниж мэдэх хэрэгтэй юм аа. Түүний дараагаар бол энэ сөрөг сэтгэл хөдлөлийг арилгах арга замыг одоо өөртөө бий болгох юм. 차도 저 용주되나 달란되는 전화 해봐 이제 서방하면 심리교리 렉셔 공부 훌륭케이션 들어가와게 다되네 나무 별에
숑장보다 맞죠. 애네들 뭔고 애네 참사디 урд өмнө нь бол одоо төвдөд их сурвалжийн үндсэн одоо их сурвалжуудад суралцахдаа шалгадгийн одоо тийм тайлбар номлолд бол зарим хүмүүс энэ номыг бол төдийлөн суралцах шаардлагагүй гэж одоо үзэж ирсэн. Шалгадгийн тайлбар номын гол зорилго нь бол одоо бусдын буруу үзлийг нцаах зорилготой юм аа. Тийм учраас төдийлөн тийм их одоо чухал зүйл биш гэж одоо зарим эрдэмтэд ингэж үзэж байсан. Гэвч богд зонховын одоо номлол дотор догжид үнэлэг муу одоо богд зонховын одоо өөрийн намтраа айлдсан энэхүү одоо номон дотор бол шалгадгийн тайлбар номонд сайтар суралцсан гэдгийг бол энэ дотор одоо айлдсан байгаа. Тэндэг сама намжэди регламент 장자시 마도 за учир шалтгааны одоо гаргадаг зарим одоо хүмүүсийн үзэж байснаар зөвхөн одоо буруу үзлийг одоо няцаах зорилготой байсан энэ сэтгэлийг одоо засах бурхны хотыг гэгэрэлд хүрэхэд төдийлөн нэмэртэй биш гэж одоо үзэх юм бол энэ учир дутагдaltaй болно. Үүнийг бол богд зонхоо өөрийн одоо догжид үндэг мөн номон дотор бол тодорхой айлдсан байна. Хэдийгээр нийтэд одоо ингэж одоо яриг нийтэд ингэж алдаршсан боловч манчир бурхны одоо өвдсаар одоо ингэж манчир бурхны өвдөс шингэсэн манчир бурхны одоо өвдөстэй энэхүү одоо учир шалтгааны ухаан нь бол үнэн зөв үзэл онолыг одоо ойлгож ухаарж авахд нүд мэт одоо ийм чухал ном юм аа. 텔레 대인이 템보 코너 탄도 중앙수 네버 띵네 예베 테크닉이 람게 내근 저거 리글럼네 레퍼터벨 하버 가와기 추주 삼신 되면 내내다 거진쇼고 지수 제베데스 도시 들리면 알아 송야디 표 강정의 정도 대세 대뒤 참말이야 За богд зонховыг одоо заларж явах үед бол цас төвдийн оронд учир шалтгааны энэ шалгадгийн ухаанд төдийлөн суралцдаггүй байсан байна. За тэгээд тэр үед бол одоо бурхныг бясалгах, ядамыг бясалгах тал дээр илүү их анхаарал хандуулад үндсэн их сурвалжууд ялангуяа одоо шалгадаг ухааны одоо номлолд бол төдийлөн суралцдаггүй байжээ. За тэгээд гол одоо алдаа нь юу байсан бэ гэхээр энэ номыг бол зөвхөн одоо бусдын буруу үзлийг няцаахад зорилготой юм аа. Түүнээс биш одоо бурхны утгийг олоход төдийлөн үр дүнгээ гэсэн одоо ийм байр суурьтай байсан. Зарим хүмүүс бол ийм байр суурьтай байсан. Гэтэл бол богд зонхоо энэ шалгадгийн ухаан номд бол онцгойлон анхаарал хандуулж байсан юм аа. За өөрийн одоо багш Живзерендава тэргүүт одоо багш нараас энэ шалгадгийн ухааны номыг одоо заалгаж хөдлөөлж үүнд одоо их суралцсан. За тэгээд түүний одоо дараагаар бол энэ догжид үндэг номон дотор бол энэ ном хичнээн чухал байсан бэ гэдгийг бол тодорхой одоо айлдсан байгаа. За шалгадгийн ухаан номон дотор бол бурхан багшийг шалгарсан одоо төрлөختөн гэдгийг бол учир шалтгааны үүднээс нотолдог юм. За энийг хэрхэн яаж нотолдог вэ гэхээр бурхан багшийн одоо айлдсан хотогтын дөрвөн үнэн, бэлэг баримтын сургаал, за мөн одоо сайтар ялгсан судар гэх мэт эдгээр одоо номлолуудыг хэрхэн одоо айлдсан байна вэ гэдгийг наривчлан гаргадаг. Энэ бүгдийг бол бурхан багш айлдахдаа учир шалтгааны үүднээс одоо нотлон буулгаж одоо айлдсан байгаа юм аа. За бурхан багшийн айлдсан хотогтын дөрвөн үнийн сургаал бол одоо бурханы шашны хамгийн одоо доод тулах суурь нь болдог юм. За энэ нь бол зовлон үнэн. Энэ нь зовлонгийн шалтгаан. Зовлонгоос одоо салсан амар амгалан түүнд хүрэх арга зам гэх эдгээр одоо дөрвөн зүйлийг бол эдгээр бүгд үнэн юм а гэдгийг одоо айлдсан байгаа. За энийг ингэж одоо эхлээд өөрийнх нь мөн чанар талаас нь айлдаад үйлдэл талаас нь одоо айлдсан байгаа. Зовлон мэдэх хэрэгтэй, зовлонгийн шалтгааныг арилгах хэрэгтэй, зовлонгоос олсон тэр гэгэрлийн амар амгалан олох хэрэгтэй, түүнийг олж авах арга замд суралцах хэрэгтэй гэдэг дөрвөн үйлдэл талаас нь одоо айлдсан юм аа. За мөн үүний дараагаар бол одоо хотогтын дөрвөн үннийг үр дагавар талаас нь одоо айлдсан байгаа.
За үр дагавар талаасаа бол зовлон таних мэдснээр зовлон мэдэх зүйл байхгүй болно. Зовлонгийн шалтгааныг арилгаснаар зовлонгийн шалтгааныг арилгах зүйл байхгүй болно. Амар амгалан одоо бий болгоод амар амгалан бий болгох зүйл байхгүй. Эрдэм суралцснаар эрдэм суралцах зүйл байхгүй болно гэсэн үр дагавар талаас нь одоо ингэж айлдсан байгаа. 참여 중이야. 그리 변능중 낭에 소리를 연구하는데 이제 말했어. За тийм учраас одоо шалгадгийн ухаан номыг бол хэсэг зур одоо төдийлөн анхааралд хандуулдаггүй ийм одоо үе байсан. Энэ бол одоо тийм зүйл. За ингээд гол зүйл нь бол одоо гэгэрлийн хотгийг олоход гэгэрэлд хүрэхэд бол энэ шалгадгийн ухаан бол маш чухал юм аа. Тийм учраас бог зонховын одоо айлдвар дотор гарч байна. Догжид үнэлэг маань номон дотор бол энэ шалгадгийн ухаан номыг үзснээр одоо надад маш их тус болсон, маш их хэрэг болсон гэдгийг бол энэ дотор тодорхой айлдсан байна. За энэ цаг үед бурхны шашин одоо бас одоо бурхны шашны одоо энэ шашин дэлгэрхэд бол анхаарал хандуулах одоо ийм цаг үе ирсэн. Энэ бурхны шашныг одоо дэлгэрүүлэхийн тулд бид нөр өөрсдийн одоо энэ бурхны шашны онцлог талаас нь одоо сайн анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ учир шалтгааны ухааныг энэ шалгадгийн ухаан буюу учир шалтгааны ухааныг ашиглаж бид нэр бурхны шашныг одоо дэлгэрүүлэх юм бол одоо хүмүүст бол их тустай байх болно. За бурхан багшийн айлдвар байдаг. Миний одоо номлосон энэ сургаал номлолыг та бүхэн олон талаас нь одоо судалж нэгтэл судлах хэрэгтэй. Шууд одоо ингэж хүлээж авч болохгүй шүү гэдгийг бурхан багш одоо өөрөө альцсан шүү дээ. Тийм учраас бурхан багшийн одоо энэ айлдвар сургаалыг учир шалтгааны үүднээс шалгадгийн ухаан буюу энэ учир шалтгааны үүднээс одоо нэгтэл судлах нь бол маш чухал юм аа. За бусад шашинд бол сүсэг бишрлийг одоо голлдог. Тэгвэл бурхны шашин үүн дотроос налаандайгын уламж бол сүсэг бишрлийг голлдоггүй. Учир шалтгааны ухааныг голлдог юм. Учир шалтгааны үүднээс энэ үзэл онолуудыг одоо нэгтэлж судалж нотлон болгох нь бол одоо хамгийн чухал юм аа гэж үздэг. Энэ цаг үед шинжлэх ухааны эрдэмтэд маш олон одоо шинжлэх ухааны эрдэмтэд бурхны одоо буддийн гүн ухааны үзэл онолуудыг сонирхон судалдаг. Тэд одоо шинжлэх ухааны эрдэмтэд бол аливаа нэгэн зүйлд авталгүйгээр одоо аливаа нэгэн зүйлд одоо шууд автахгүйгээр судалгаа хийж дүн шинжилгээ хийж тэгжээж одоо дүгнэлтэнд хүрдэг өөрсдийн одоо байр суурийг илэрхийлдэг ийм одоо зарчимтай. За энэ зарчим нь бол одоо орчин үеийн одоо шинжлэх ухааны
одоо энэ эрдэмтдэд бол одоо энэ буддийн гүн хаанд суралцдаг энэ арга зам бол их таалагдж байгаа юм аа. За бид нэр одоо шашин шүтдэг ч бай, шүтдэггүй ч бай. Шинжлэх ухааны эрдэмтдийн одоо байр суурийг бол их чухалчилж байна шүү дээ. Шинжлэх ухааны эрдэмтдийн одоо үзэж байгаагаар бол сэтгэл санаа амгалан тайван байхын хэрээр бидний одоо бие махбодын эрүүл мэнд бол сайн байх болно гэж ингэж үзэж байна. Уур хилэн одоо их ууралдаг байх юм бол одоо бидний эрүүл мэнд, биеийн эрүүл мэнд бас хямарж байна. Биеийн эрүүл мэндэд хохиролтой байна гэдэг бол шинжлэх ухааны эрдэмтэд нотлож байна. Тэм учраас энэ сэтгэлийн амар амгалан, сэтгэлээ тайван байлгах тал дээр бол шинжлэх ухааны эрдэмтэд бас анхаарал хандуулад эхэлсэн. Тэм учраас бид сэтгэлийг тайван амгалан байлгахын тулд инэрэнгүү сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэх хэрэгтэй. За инэрэнгүү сайхан сэтгэлийг төрөхөд саад болдог зүйлүүд нь бол уур хилэн тэргүүтэй одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд юм аа. За эдгээр сөрөг сэтгэл хөдлөлүүдийг одоо арилгаж түүний оронд нь одоо инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх юм бол сэтгэл санаа амгалан тайван байх болно. За энэ инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлэхийн тулд бид одоо учир шалтгааны үүднээс одоо нэгтэлж судалж нотлон буулгаж ээж одоо энэ инэрэнгүү сайхан сэтгэл одоо төрнө. Хэрвээ энэхүү инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлж чадах юм бол бүр адаглаад бид амар тайван унтаж чадна шүү дээ. За тэгээд ийм инэрэнгүү сайхан сэтгэл байхгүй уур хилэнд ингээ автаад сэтгэл санаа хямраад байх юм бол сайн унтаж чадахгүй, наашаа цаашаа хөрвөөсөөр угаад олилтойж унтаж чадахгүй одоо явах болно. Тийм учраас бид биеийн эрүүл мэнд талаасаа ч гэсэн одоо энэ сэтгэлээ тайван байлгах нь бол маш чухал юм. За гадна талаасаа бид эм угаад жишээлбэл одоо тайвшруулах эм гэх мэт эм угаад бид сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэх боломж байхгүй. Хамгийн гол зүйл нь бол бид чин сэтгэлийн угаасаа бусдыг одоо энерж харилдаг байх хэрэгтэй. Ингэж чадах юм бол бидний сэтгэл аяндаа одоо тайван амгалан байх болно. За бид нар бүгдээрээ амар тайван байх тухай ярьдаг, тайван амгалан байх талаар ярьдаг, бүр цаашлаа дэлхийн инх тайван гэж ярьдаг шүү дээ. За энэ бүгдийг бий болгоход бидний одоо дотоод сэтгэл хамгийн чухал юм аа. Сэтгэлээ амгалан тайван байлгаж чадах юм бол одоо жинхэнэ амар тайван байдал бий болно. Сэтгэл санаа амгалан тайван байхын хэрээр одоо дэлхийн инх тайван бий болно. За амандаа одоо дэлхийн инх тайван гэж ярьчихад цаанаа өөртөө одоо ян зэр зэвсэг бэлдэж байгаа нь бол одоо хоорондоо харшилж байна гэсэн үг юм. Хэрвээ бид нар учир шалтгааны үүднээс энэ инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх шаардлагатай гэдгийг ойлгож авч чадах юм бол одоо энэ нэгээ хүчирхийлэх, дайн тулаан хийх, зэр зэвсэг бэлдэх гэх мэт ийм зүйлүүд бол аяндаа байхгүй болно. За дэлхий дээр амьдарч байгаа эдгээр 7 тэрбум хүмүүс бүгдээрээ амар амгалан хүсдэг, аз жаргалыг хүсдэг, зовлон ерөөс огт хүсдэггүй. Эдгээр хүмүүс бүгдээрээ төрсөн цагаасаа л одоо тэр жаргалыг одоо хүсч эхэлсэн. За хүн төрлөختний нэг онцлог нь бол одоо төрсөн цагаас нь л одоо эхийн инэрэл хайраар тэтгэгдсэн. Тийм учраас энэ төрсөн цагаасаа эхлэн инэрэл хайрыг мэдэрч эхэлсэн ийм одоо хүмүүс байгаа. За бид нэр багада эхийн одоо инэрэл хайрыг мэдэрч хүртэж ирсэн. Хүүхдүүд эхийнхэн өвөр дээр байх үедээ ээжийнхэн инэрэл хайрыг бүрэн гүйцэд мэдэрч байдаг. Өсөж том болохын хэрээр сургуульд явж эхлэхийн хэрээр одоо ээжээсээ холдож тэр инэрэл хайрыг одоо төдийлөн мэдэрч чадахгүй одоо ингэж ээжээсээ холдохын хэрээр одоо тэр инэрэл хайрыг мэдрэхгүй одоо явж эхэлдэг юм аа. Нэг талдаа ийм байгаа боловч нөгөө талдаа ерөнхий боловсролын сургуульд энэ инэрэл хайрыг төрүүлэх арга зам арга ухааныг одоо зааж сурахгүй байна. Ингээд бидэнд бол одоо инэрэнгүү хайрд одоо суралцах ийм зүйлүүд бол дутагдаж эхэлсэн. Тийм учраас миний хувьд одоо энэ дээлигийн их сургууль энтхийн одоо шинжлэх ухааны одоо эрдэмтэд болон одоо багш нартай би энэ талаар одоо ярилцъя гэж их боддог. За
Тэм учраас бид нэр энэ ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөрт энэрнгүү сайхан сэтгэл суралцах арга ухааныг одоо заах шаардлагатай байна. Энийг зааж чадах юм бол олон хүний сэтгэл санаа амгалан тайван болоход маш их тус болно. Энэтхэгийн хувьд гэх юм бол нэн эртнээс Каруна болон Ахимса гэх энэ хоёр одоо уламжлалыг эрхэмлэн дээдлж ирсэн. Каруна гэдэг нь бол энэрнгүү сайхан сэтгэл, Ахимса гэдэг нь бол одоо хүчирхийлэл үл хэрэглэх энэ том одоо хоёр уламжлалыг олон зуун жил, олон мянган жилийн хугацаанд одоо хадгалж ирсэн юм аа. Энэтхэгийн одоо алдартай одоо Махатма Ганди бол одоо энэ Ахимса буюу хүчирхийлэл үл хэрэглэх энэ арга замыг бол дэлхийн нийтэд таниулж чадсан. За Махатма Ганди бол одоо хүчирхийллийн бус арга замаар өөрийн одоо эрх чөлөөгөө олж авсан ийм одоо арга замыг дэлхийн нийтэд таниулж чадсан юм аа. За хүчирхийллээс татгалзах хамгийн гол шалтгаан бол энэрнгүү сайхан сэтгэл юм. Бид нэр одоо шашин шүтдэгч бай, шүтдэггүйч бай. Бидэнд энэрнгүү сайхан сэтгэл хэрэгтэй. Бүр багада сая хэлсэнчлэн одоо энэрнгүү сайхан сэтгэл гэдэг бол бидний биеийн эрүүл мэндэд ч гэсэн одоо тустай байна. Тийм учраас энэ бүгдийн үндэс суурь болсон энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх тал дээр бид бүгдээр анхаарал хандуулах хэрэгтэй. Орчин үеийн боловсролын сургалтын хөтөлбөрт үүнийг оруулах хэрэгтэй. Ийм одоо энэрнгүү сайхан сэтгэл гэдэг бол ийм чухал учраас шашин болгон энэрнгүү сайхан сэтгэлийг номлож байна. Сүсгтнүүдээс энэрнгүү сайхан сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй гэж одоо хүсэж байна. Энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх арга зам нь олон янз байна. Бусад шашин бол сүсэг бишрлэр дамжуулж энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх ийм арга замыг дагдаг. Харин бурхны шашин бол одоо учир шалтгааны ухаан, мэдлэг ухаан дээр суурилж энэрнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх энэ арга замыг эрхэмлдэг юм аа. За учир шалтгааны үүднээс бид нар сайн нягтлж үзэх юм бол сэтгэлийн амар амгалан болгох бүх арга замыг ойлгож мэдэж авах боломжтой. За тийм учраас бид нэр энэ арга ухаанд суралцдаг учраас энэ арга ухааныг одоо ойлгож мэдсэн учраас өөрийн эрэхгүй одоо сайхан сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй юм байна. Сайхан сэтгэл төрүүлж бусдад аль чадгаар туслах хэрэгтэй юм байна гэсэн ийм бодол аяндаа төрж байна. Миний хувьд гэх юм бол одоо аль чадгаараа энэрнгүү сайхан сэтгэлийг бодож бясалгаж аль чадгаараа бусдад туслах юмсан гэж бодож явж ирсэн. Өөрт одоо ингээ үнэхээр одоо энэрнгүү сайхан сэтгэлийг бодож бясалгаж чадах юм бол хэсэг хугацааны дараа одоо өөрийн одоо уур хэрэгж байгаа дайсан гэж бодож байгаа хүний хүртэл одоо бид хайрлах ийм чадвартай болж ирнэ. Өөрт ямар нэгэн бэрхшээл тохиолдоход түүнийг таван дуулж чадна гэсэн итгэл найдвар өөрт бий болдог. Хүн төрлөختөнд бол одоо энэрнгүү сайхан сэтгэл бол төрлөхөөс одоо заяамал ийм зүйл байгаа. Энэрнгүү сайхан сэтгэл угаасаа байгаа учраас үүн дээр ингээд учир шалтгааны ухаан энэ мэдлэг боловсролыг нэмж чадах юм бол энэ энэрнгүү сайхан сэтгэл нь бол улам хүчтэй болж ирнэ. Сэтгэл энэрнгүү сайхан сэтгэл хүчтэй болохын хэрээр бидэнд бэрхшээлийг даван туулах сэтгэлийн тэнхээ урам зориг итгэл найдвар бий болдог. Ямар нэгэн бэрхшээл тохиолдоход зарим хүмүүс бол шууд уураар тухайн асуудлыг одоо шийдэхийг боддог. Яг үндэ бол тийм биш юм аа. Үүний оронд бид сайхан сэтгэлээр энэрнгүү сайхан сэтгэлээр асуудлыг шийдэх юм бол илүү одоо даван туулах юм чадвартай байдаг. Нэг хэсэг хугацаанд бол намайг бол олон хүмүүс одоо зарим хүмүүс бол одоо шүүмжилж байсан. Хятадд одоо хүмүүс бол намайг их шүүмжилж байсан. Далаалан бол одоо буруу явдалтай хүн гэж одоо зарим хүмүүс шүүмжилж байсан. Гэвч одоо энэ өнгөрсөн хугацааны туршид одоо миний эрхэмлэж ирсэн энэ энэрнгүү сайхан сэтгэлийн амар тайван байдал энэ бүгдийг бол одоо олон жилийн хугацаанд би эрхэмлэж ирсэн учраас олон хүмүүс намайг одоо үнэн зөвөөр нь ойлгож ирсэн. Сүүлийн үед бол одоо намайг үнэн зөвөөр нь ойлгож надад одоо эергээр хандах хүмүүс бол маш их нэмэгдсэн.
저선 그 3월이고 За ингээд шалгадгийн тайлбар номонд одоо ингээд оръё. 지금 최세계의 연애 삼회 남샤되기 아니 대바 땜보용이야 쉬우지들이셔 За энэ шалгадгийн тайлбар ном буюу одоо энэ учир шалтгааны арга ухааны гаргасан энэ ном бол энэ номд суралцж чадах юм бол үүний утга учирыг ойлгож чадах юм бол итгэл үнэмшил бидний итгэл үнэмшил улам баттай болж байна. Сүсэг бишрэл улам баттай болно. За энэ шалгадгийн тайлбар номын эхний одоо мөргөлийн шүлэг дотор бол одоо шалгадаг төрлөختөн болсон бурхан богшид мөргөё гэдэг ийм мөргөлийн одоо шүлэг байдаг. За бурхан багшийг шалгадаг төрлөختөн гэж одоо нотлохдоо бол одоо учир шалтгааны үүднээс одоо нотолж байгаа юм аа. Шалгадаг ямар нэгэн одоо сүсэг бишрлэр үүнийг одоо нотолж байгаа юм биш. Үнэхээр түүнд одоо итгэж болох уугүй гэдгийг түүний одоо ярьж байгаа, түүний номлож байгаа тэр зүйлүүдээс нь одоо мэдэж авна. Түүний номлож байгаа тэр сургаал номлолыг бид нар учир шалтгааны үүднээс одоо нэгтэл судлах хэрэгтэй. За бурхан багшийн айлдвар бол одоо товчтой хоёр зүйлд одоо хураагддаг. Нэгдүгээрт нь бол асрал инэрлийн одоо сайхан сэтгэл байгаа. Мөн үүний дараагаар бол шүтэн барилгын үзэл онол байгаа юм аа. За тэгэхээр хэн нэгэн хүнд одоо итгэл үнэмшилтэй болохын тулд тухайн цаад хүнийхээ одоо сэтгэл санаа нь ямар байна уу? Түүний хэлж ярьж байгаа зүйлүүд нь ямар байна уу гэдгийг таньж мэдэх хэрэгтэй. Яг үүнтэй адилхан одоо бурхан багшийн айлдсан энэ сургаал номлолыг бид нэгтэл судалж үзэх үед үзснээр бол энэ ямар одоо зөв сургаал номлол юм бэ гэдгийг ойлгож авна. Үүнийг өөртөө дадлаг болгосноор бидний дотоод сэтгэл амар тайван болох нь гарцаагүй байна гэдгийг ч одоо мэдэж авч чадах юм аа. За энэрэнгүй сайхан сэтгэл ийм чухал юм аа. Энэрэнгүй сайхан сэтгэлийг бол бид түрүүнд хэлсэнчлэн одоо эхээс төрсөн даруйдаа л бид эхийн энэрл гарыг одоо мэдэрч хүртэж эхэлдэг. Мөн одоо нөгөө талаасаа бол одоо энэрэнгүй сайхан сэтгэл бидэнд бол төрөлхөөсөө одоо заяамал байдаг ийм зүйл юм аа. Энэ бүгдийг бид нэр одоо хөгжүүлэх хэрэгтэй. Улам одоо энэрэнгүй сайхан сэтгэлтэй болох хэрэгтэй. За бид нэр бол бурханы шашинтан хүмүүс, үүн дотроос налаандагийн уламжлалыг дагж байгаа ийм хүмүүс юм. Тэм учраас налаандагийн уламжлалд байдаг энэ сэтгэлийн амар амгалан бий болгох, энэрэнгүй сайхан сэтгэлтэй болох энэ олон одоо сургаал номлолд бид суралцах хэрэгтэй. Бид нэр урд хойд насны талаарх асуудлыг түр хойш нь тавиад яг энэ насандаа бид аз жаргалтай амьдрах, амар тайван байх, баяр баясгалантай байх энэ арга ухаанд бол суралцах шаардлагатай юм аа. Энэ бүгдийг бий болгохын тулд бид нэр одоо энэ хүү өөрсдийн одоо үнэт өв соёлдоо суралцах нь чухал юм аа. 그 안다데 좀버 담적 거라 야구 쉬우지도 таги шүүсэн бөрэ. За энэ шалгадгийн тайлбар номын мөргөлийн шүлэг бол үнэхээр одоо гүн гүнзгий уудахтай ийм мөргөлийн шүлэг байна. 그래. 제제제. 남들 lưu 봐. 그래서 lưu 동물로 살아배. lưu 어때되대. 서원 남들 lưu 동물로 살아. 가서 lưu 동물로 그래. 로야 뭐 봐. 가. 다들 남들 lưu За 참을로미 지내셔. энэ удаагийн одоо номын айлдвар дээр бол шалгадгийн тайлбар номын 2 дугаар бүлгийг одоо айлдаж өгөөч гэж хүсэл тавьсны дагуу одоо энэ номын 2 дугаар бүлгийг бол эхэлж байна. 양 제시면자 연구를 탄주에 타냐도에 그게 안에 못 주었어야지. За буддийн ухааны дөрвөн төвшний одоо хамгийн дээд
дээд түвшин буюу одоо прасангик төв үзэл юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй энэ бүхэн бүгдээр одоо зөвхөн нэр томьёолын төдийд оршиж байгаа юм гэдэг одоо ийм үзэл онолыг баримталдаг. Шалгадгийн тайлбар ном бол Судрын амьгтан сэтгэл төдийтний одоо үзэл онолыг гаргадаг ийм ном юм. 전기 등이 규정이 송원 전실 군소니 면도 언론의 사만이 랑다도제 어버이 죽로터서 인실다 어다 가다 룡하게 내 통하게 저어디 일을 지거리 일로 아니 За би шалгадгийн тайлбар номын 2 дугаар бүлэг дотор бол одоо дотоо сэтгэл оюун ухааныг тайлбарладаг юм аа. За энийг тайлбарлах гол зүйл нь юу вэ гэхээр бие хэлийн үйлдэлийг удирддаг нь бол одоо дотоо сэтгэл юм аа. Тийм учраас одоо эхлээд энэ сэтгэл оюуныг одоо сайтар мэд хэрэгтэй гэдэг ийм одоо ухаанаар энэ оюун ухааныг сэтгэл оюуныг энэ хэсэг дээр одоо тайлбарласан байгаа. 라기선이 시버거인 시공실 라기선이 제시로 대전 좀된 사만이 마기 번은 도전도 규르버니 송 참을 규르버 세하기 규르 세하되기 제 깨를 때는 За мөргөлийн одоо шүлэг дотор бурхан багшийг шалгадаг төрөлхтөн болсон гэж одоо айлдсан байна. Болсон гэдэг нь бол эхнээсээ одоо бурхан багш бол одоо эхнээсээ ийм бурхан байгаагүй юм аа. Игэл төрөлхтөн байжгаад энэ одоо гэгэрлийн зам мөрд суралцаад ялангуяа өөрийн дотоод сэтгэл оюунаа засаж зөв сэтгэл оюуныг төрүүлээд бэлэг оюуныг төрүүлээд эцэстээ бол одоо бурхан болсон юм аа. гэдгийг бол энэ одоо шалгадаг төрөлхтөн болсон гэдэг үгээр одоо тайлбарлаж байна. 남게 팬다가 전면칠 메다나야 세명이 된주 입기 개발다 단시발로 써보다 더버 주방 빼마주 양의 태송 사와이 前路远面建筑证 입소 진저 접주바 텔레제소 보강이 테네日本人नो 타대 걸로 접주바 걸레 접주바 저송 타대 매배칠 제보 일본마인데 교자래 메신 교자래 메신오스 대담에는 자경이 부모라서 지모이 남중 것이 세배실 저거를 양대 전교 제주교 주제 전주 7 레우 지경 주버 세바 라 레우 전이 타자실 타자 견신 대송도 리기 개발 라주와 자의 진이 통화래 주지 미리 나라서 권위 전화 라전신 제번대에 상황실 자는 가나 매마이 대변에 전주나 탐색견에 탐색주 디니 설절라서기 매다 소실 양심매 소도 신부 쉬는니 치실 심된 제바인 뭐병고 모주출 춘주주는 모주게 개발은 좀 많이인데 자연 남과 라텐션 자모주 연구원에 주는 주고 주지별 우보벌 상계비 류소 주지 샤바신 등이 주로서 이나 장내 추버 매나야 주지 견된 시저디 뇌령어부 주치로 로여시달 락덴실 라젠랑부시 주지 디 자이 저전이 차고 인지 전되면 제대로의 교인바 대대니 관계세 교민 관계되니 줄 널 교마 이면도 상담면서 제월에 낙배 마당 대이나 대명원도 ongontum 지실 대 균이 돈에 도움이지 러시아바 매번에 세바야 rmiyo
到了到不没别事，你不你就到不个，看到有那看就你，这到来先，他就到不人了，他们说了，就弄到不没别就了，如果见了，如果见了啥了说，让谁用是就那呢就赢，他那个钱吧呢，他一钱吧同时说，开的其实有我们。超过前面陆军营，他在第一线那门，他让前边有起肉，说里面呢，人些前边没办了，朝江那边没有为，这些前边怎么样？这些抗里面，创了原来19个，这到军营，我就说没人，前边没些肉，他前面几乎是的，呢，大过前面，大过人中的几乎用过马来现在的。什么国有团体，提出这件外边去，南站车吧有嘛？现在可这肉就是没些短把车吧了，出不头把这那么退些南站车去，现在个些错去，退就这肉准备一些那么这差异，你是不是长期吧？俺啷个样你后面，啷到这天你呢？差不多车吧，真是吧？抗的什么人都有，他们是人生没有了，人不同没叫容，对不对？你同人，开的人中才有那出事啥个等不的，他的主席突击管的的是，到上级中间的，是不等等不，看到人家参与机务，人家个 За бурхан багш учир шалтгааны одоо ухааныг учир шалтгааны ухаанаас одоо бурхан багшийг шалгадаг төрөлхтөн буюу одоо ямар нэгэн гим алдаа дутагдalgүйгээр одоо бүрэн гүйцэж шалгарсан одоо ийм төрөлхтөн юм а гэдгийг энэ 2-р бүлэг дээр тайлбарлаж байгаа. За ингээд энийг тайлбарлахын тулд бол одоо сэтгэл оюуныг бурхан багшийн одоо тэр сэтгэл оюун ямар мөн чанартай юм бэ гэдгийг бол тайлбарласан. За тэгээд сэтгэл оюуны өөрийн үндсэн мөн чанар нь бол одоо урд урдаас одоо ирдэг урд насыг одоо энэ хэсэгтэр бол урд насыг хүлээн зөвшөөрдөг, хойд насыг хүлээн зөвшөөрдөг. Нэгэнт одоо урд нас байгаа бол түүний одоо хойд нас нь бол байх нь гарцаагүй юм а гэдгийг одоо энэ учир шалтгааны одоо үүднээс нотлон тайлбарладаг юм а. Yellow lan yamayin, then you none at the young Jodo Toyin. Tishi lona by it, Lonia Lanning, Dambanga, Ombuna Juyin, but Tishi Lola Ombu, Tender, Pensi Yuna, Chijan Tatan Juayin, Tei Shiva Pandoshi, Yin Lula temperature. Kede Ombu Mabel Law. 다디 라고르 샤면로 이니 르르 템버 셰스 개대 공부 매버로 뭐이 대양 대매버 대당 편수 균입에 대실 편수 규정이 림잼 매레 림잼이 캐버점에 되방함에 르르즘 결론교나 대양 림버 서버시 계지 나마나마니 계지를 응매메티 교인 대체나 교 탐저선의 통원이 탐면섬의 섬시행당 참조와란 계지 자성 상관 인대양 강의 참조 매번데 세면 모두 전쟁이 좀 되져서 장엄지 개대 대교 최신나 tinyi chin dir, tinyin dinni, chi ma chu. Telo shindu zingyu chir, ombu chanre yishi min, shiki nuba tate shi kunle kyane ma yeno, semen yishi shenle mi, gyushin yishi na, lanshik ne, wangshin sudan roshin no, tenji kwanen yuwa yi dadu taye chinju shi, kashi yebe pendo chi, tikyu tishi nuba zang, 기치 신이 셰바인 거식 천하 심균라 판도 제방 용라데 pom소라네 메소신 저성신의 도보민 류니 네버 니는 심 도보메버 타와요
대여는 온교체 텔렌 중고 대마이 룽진보다 전반이 배즈메바 간래 저다 표준 지벌레 표준 지버 토반조 대달라야 태워서 심규연은 정말 내배 편지 현사장 같이 윤이 인본데 개대 동불로서신 예배 매진 류규민 시외 예반 냠조시 라야 초다던 줄 개대 매는 도나야 신기 교원 매도신 되는 도고 매자는 마이 소셜 유시로 라미조 것이네 라는 줄 개버지 것이 도고 인실별 신더설라 매신 당부 총양 도보민 알라도 롱원 줄체강 되네라야 중주대 서기 사와신 니신노 중세 소전 민주와 최신 예보 가시럼 세세치로 예보시 예나 소미 매번이 시외 두소 도시럼 대의 서신 제례장 유의 교당 자원나 대지 균형 소민주 예린 교와 매번이 예린장 다 교원이 제벌면을 별진부 교매바 풍소신 뭐강 교와 매번이 뭐고 건신랑 교와 대대 예린 메리디 발랑 범위 라소신 심달류가 되시노 대교 현직의 제발에 개연제우 현직이네 매도 상매 순이신 예매달라 때문에 칠 마인 예배 내주니 땡이시나 니데메 네버볼레 셴메칠 셴미 셴이 야나 말이 셴이 나야 대교니 대네 뭐부 지시체 죽음에 타와요 개대 텐지 교련도 대랑 타와 정보에 내배 유전 지시체 개대 지규 트래블도 대내 지구 응시니 예바 딘네 매체당 내배균이 지시자 개대변의 조속이 땡시잖아 딜랑송 나는 계절에니 지는 거 뭐균 대답을 기규 인실 대ten실 저들면은 링마인 보강에 계지실 추수 지인의 땡규지 로마바 연대지 레나란의 땡지 디니 초와 최번 두어당 최번 두어전 교당 르러 소번 남내니 때문에 서와에 개지 현행 거지는 대내 규 지시사 대내바 규 지시사 대신 매번 지나야 내배교는 님이인 땡제 삼전 내전당 겨워진 그 땡제인 대신어부 탐전은 것이 선한 증명이요 개디 정지 능수다 이는 되네 현강 개디 정지 능수다 메는 되네 현강 류기 표준 dimeba loye chebe kyabraki shirolaso pyojong ribodaton jowayin dine marme welaso tembanamla yemayin telejane di chegyurde mara tele kyang de kyengyurde samla panda meba means 온레다 류니버 로산의 여도 안다 그러도가 마 디션인데죠 심그 남샤 яо жишэн За хоёрдугаар бүлгийг бүрэн гүйцэд уншиж дуусгахад нэлээд их хугацаа орохоор байна. За хоёрдугаар бүлгийн одоо гол утга нь бол сэтгэлийг одоо сэтгэлийн мөн чанарыг тайлбарласан ийм одоо зүйлүүд гардаг. За сэтгэлийг бол одоо
Буддийн гүн хаанд одоо тайлбарлсан байгаа. Мөн одоо нуус тарны номлолд ч гэсэн одоо нарийн тайлбарлсан байгаа юм а. Хамгийн нарийн тайлбарлсан хэсэг нь бол одоо нуус тарны номлол юм. За ингээд нуус тарны номлол бол хүний сэтгэлийг ердийн сэтгэл, машид нарийн сэтгэл, машид нарийн сэтгэл гэж одоо ангилдаг. За ингээд игэл одоо сэтгэлүүд хураагдах үе дараалал нь бол 3 үе шатаар одоо явдаг. Ингээ иглийн одоо үзэгдлүүд, игэл сэтгэлүүд бүрэн гүйцэд одоо хураагдаж дуусны дараагаар бол одоо зөвхөн сэтгэлийн одоо хамгийн нарийн чанар нь одоо үлддэг юм аа. За сүүлийн үед бол ламнах түгдэм суудаг одоо ийм зүйлүүд бол олон ажиглагдаж байна. Түгдэм сууж байгаа учир нь юу вэ гэхээр игэл сэтгэлүүд бүгд хураагдаад зөвхөн одоо нарийн сэтгэл оршиж байгаа ийм цаг үе юм. За Москвагийн их сургуулийн одоо эрдэмтэд энэ түгдэм сууж байгаа ламнар дээр одоо судалгаа хийх ийм судалгааны төслийг эхлүүлсэн. За ингээд эдгээр эрдэмтэд бол одоо Бангалор болон одоо Браун хийдэд судалгааны одоо ажлуудаа эхэлсэн. За энийг бол одоо зөвхөн номонд гардаг төдийгээр биш одоо бодит байдал дээр эдгээр одоо түгдэм суусан лам нарын биеийн онцлог энэ ямар онцгой одоо зүйлүүд байна уу гэдгийг одоо бодитоор судалгаа хийж эхэлж байгаа. За машид нарийн сэтгэл одоо игэл сэтгэлүүд бүгд хураагдах үед одоо ганцхан одоо нарийн сэтгэл нь үлддэг. За машид нарийн сэтгэл одоо биеэс бүрэн гүйцэд гараагүй байгаагийн шинж тэмдэг нь юу вэ гэхээр гадна талдаа бол игэл сэтгэлүүд бүгд хураагдсан учраас бие махбод бүрэн гүйцэд одоо үхэл явагдаж байна. Одоо зүрх зогсох гэх мэт одоо ийм зүйлүүд бол явагдсан байгаа. Гэвч бие цогцсон муудахгүйгээр одоо ингэж удаан хугацаанд байж байгаа нь бол тэндээс хүний сэтгэл оюун бол бүрэн гүйцэд гараагүй байгаагийн шинж юм аа. За ингээд машид нарийн сэтгэл одоо ингээд илтэд бие болцсон энэ түгдэмд оршсон одоо хүмүүсийн хувьд бол одоо нэгтлэн судлах бясалгал хийхэд бол хэцүү, харин төвлөрөн бясалгал хийхэд их одоо хүчтэй байдаг юм. За ингээд ердийн үед одоо бид нэр нэгтлэн судлах, дүн шинжилгээ хийх бясалгалуудыг хийж чаддаг. Энийг хийхин хэрээр төвлөрөх одоо бясалгалууд нь хүчтэй болдог. Төвлөрлийн бясалгалыг хийх тусмаа одоо нэгдэл судлах бясалгал нь ч одоо хүчтэй болдог юм аа. Тийм учраас одоо энэ нэгдэл судлах энэ дүн шинжилгээ хийх энэхүү бясалгалыг хийж байгаад одоо төвлөрлийн бясалгалда орж байна гэсэн үг юм аа. Хэдий хэмжээнд одоо энэ иглийн одоо сэтгэлүүдийг хорж чадна, тэр хэмжээгээр одоо сэтгэлийн нарийн хэлбэр нь одоо илтэд бий болдог. Тэр илтэд бий болохын хэрээр одоо альва нэгэн зүйлд төвлөрөн бясалгах чадвар нь бол маш хүчтэй болж ирнэ. 가서 차서 계속이 배워디도 레긴 대양 감념 라서와 난게 되네 냐와래 디니 두버 라서와 잠바냠서 샤바인 난도 캬버 레제베 르는 교 시시로 베기 캬버 거식라 다니 다나 차서 차라서 퇴바다나 통원에 몽골라서 정규신 대신에바 강력이 도시진의 전주가 섬내 대면 민주 대시 섬로 대바인 지도 섬로 대전에 토소 도시 섬로니 투슬 타데 매베칠 대단 르르 연단조 달러 차바 당된베 섬진 생기 띠멤버 디두 모르토 대바나 멤버네데 용술렌 동해 친질로 로당 세버군의 정원이 기주 강을 대매봐 대내 개와 민주로 개전종 마토나 공부 메시칠 메통 변은 맹미사와의 도중국 메통신 류진연야 차외절 거식 라라 통매때 추신 설라 무주신 마돈신나 매바면 야. 마동신나 매바면서다 로차라 예와 쳐고 싫어.
老所有呢他们这的越文就讲给我讲来呢这个没送是先都他在日本就是这帮呢他们这的日本就我没这么呢通就是这村这就是呢就我没就是多文就是可是超过这个门多么年呢我们信这把没是开没去的车子吃当面写呢开没把毛主开把了艰难呢网友地区就证明的呢直接老少吧没把大家社会人没说适当这帮到时候老说其他呢网上说里面呢到不到呢其他人但来写呢这太重开始适当没说呢但别闹影响呢但同没把看来到如数老说但不给开始鸟打过来的呢落他台不就其他承认先有在让个我当只不到了他在吧长点来了说过也我落了没拿我这些我不他在边现在那现在那么多大专生本来原来老说吧现在嘛是接到现在马街到了新开展的当的呢就是看给天的吧天天我不他们是老在这去居民的开始跟了你他们他在下边做事常年看了他在吧买了他在对面呢腾讯就是见民样搞了说我常说的代表长的那么面开始他了腾讯那么有的在那前面腾讯民样到我也没有他在吧因来自民就是民别这些我不这长那么长说这种的么嘞他在先都单讲因他在先都那他在先都单讲听其实开不起吧因呢台上写不让对吧先个旁边没吧呢老了说么单不写他在确信写不起听起就讲他们这呢偏些说么单就写确信写不差不多但到当年写吧因叔叔那边开吧呢帮忙这种这位就明白呢那么这了普遍上的主管就是但那普遍说西西过了西过这这么人但那今年这个呢超过这边开吧人推荐养老大都去普遍人呢说些天天开吧当不去创的想了这会儿啥莫里就因那呢养老这那这那们人呢吧你呢这个让我中就是多么年从别是中国大呢眼前今年那样忙是就是这提就大多你就是吃你吃肉开的图面就面呢人家讲面前面现在物质那样等多么真是太来眼嘛人多么路是去现在你这个人你有这个给我们是人家讲们就这帮们是人没被对见呢物给这个毛不大给这真的给这生意给就因把呢到这那个人特别就没不知道人这些人俺们就呢那么他们说我们就的地球真正没越嘛也能物种它的越真是越讲多么你都因为这些老年就是这开始多么这推荐什么这个呢就言呢我就先把老说这么长那样民众就记得就有记得就有人写把那样开源就是更是讲给他的来他的门的真正门那么是那个这边是经历这个原因的
남시 텐션 차보이 내미 텐션 민진치르스 다시 뭐 차라가 깨워 여치트야 요리 개디 류진 직절로 기신 친의 정리를 대내 류기에 너버니 지신하다 와야나 개디 류네 도마나 대민시나 선바시 nengyurshena 개디 군주 토브스 섬기 균 내주 야라 menjo나 세진이기 기지행아 류신계의 교인인 대야랑어보다 교인고라 매매와 낸시 멤버로도시 원소장의 항대인 온봉가모 정리를 내버다나 동의 교통지를 상당하시면 겨우다 장주고 개디 류례 대견 남아마전도 더워주로 섬례시나 류샹양 din이래니 겨우 대나 교단대 저는 교단 체외에서 담아있는 섬나고 삼조로 매봐 민재지로 되르지란데 고래 개발은 주는 총당 추이 최신노 정신 랜데 민신나 개디지 제대 개디 라야니 베즈라네 된조로 데미덴바니 제보다는 매번나 시트랑 원인데 베달라반도 네번 제보라 심어달라니 주변에 네번 매시도 다도 되네만 제보培养 정신이 민치 강세 제조로 네 양조 라드 민조나 저신 개발을 제보로 섬로 저소 공부하기 섬로 저소 검교와 라강하게 주지지 멜로소의 신다나 응주단의 서소신의 지시대다 레게데 오니게 연대에는 되나 저 심어다 심어해버리는 강실 리고튼 강실 직튼 나마에 사변래네 배워지면서 올라서 로테다 공부를 주나 강라네 대서 총리 라총면 디교도 당하면서 당한데 왜 와니 지실 총복 예배당이 전에 당부 치니도 총민류니 총민류미 팀베시를 저베림 예매된 산어랑도 니도 네 저랑 사변 레종 개들랑사 개들랑사 변 규전 미튼 조제네 매바 선라 제다니도 요런데도 고봉가마당함에 심시 생활당 차제 로신 상다게 사와이는 곰레 제외 당연히 차제 차상 이루신스 제대동에 준비실 돌롱나는 건 존재 토중티주 가지고 대제반에 가와이 롱더집에 남제고 동행이지 개버지 동행주다 대매다 라소ран시 똑반세 간시 대들 쭉 나나 자로스고 매시로 티주 섬치 대인의 매진설로 딱반세 데려와다 르 겐다티 모셔버체니 랑진진기 르 겐다 셴진진기로 그제 공부적이 랑진진기 쇼충도 돼요. За өөрийгөө амин хуваа хичээх одоо бодлын одоо эсрэг тал нь бусдыг энерж хайрлах ийм сэтгэл юм. Бусдын энерж хайрлсан энэрнгөө сайхан сэтгэлийг төрүүлэхийн тулд үүнд саад болдог амин хуваа хичээсэн тэр буруу бодлыг одоо арилах хэрэгтэй. Үүнийг арилгаж явахын тулд ямар үед би өөрийгөө одоо амин хуваа хичээж байна уу? Амин хуваа хичээж байгаа энэ бодол одоо хэрхэн яаж бий болдгоо гэдгийг эдгээр бүгдийг сайн ойлгож авах хэрэгтэй гэдгийг энэ хэсгээр тайлбарлаж байна. 스스로서 견디기 대전ችን 탑 공부 되니 있던 바 임번도 졸래 당군 중에 실 이분들이 규르시 교방 연된 숨 대시 이 동에 대면칠 레긴 되네 다음에 봐 통함 저와 레이노스 게다 견에 근중도 라야 도지 샤바인 다대서번 방배칠 라미도 샤바니 르미 샤바니노 대대한 타대 더니지 룡아섬지 냉에네 녀모 매당 내매당
람셰 메제 니류인 검칠말루 방방이 거식마소 신나게 세미 셰스 디도라 태종사와 디지추 당니시로 타면시 야나 탐네 미시시 견나는 미시기 자와 연소 도장은 교육지다 교육인의 nhiệm 공배 세시다 교육이란시 셰바이 대시바야 주바인스 어더들이 댄싱이 견디도 스와시니 용도 댄싱은 너버도 쇼쇼쇼 За юмс бүхэн бүгдээрээ мөн чанараараа бүтсэн гэдэг энэ буруу үйлслийг арилгахын тулд юмс бүхэн бүгдээрээ мөн чанараараа бүтээгүй гэдэг хоосон чанарын ойлголтыг сайн ойлгож авах хэрэгтэй. Үүнийг хэдий хэмжээр ойлгож чадна тэр хэмжээгээр юмс бүхэн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ буруу үзлүүд нь бол ницагдж эхэлдэг. Хүч нь улам багасч эхэлдэг. За тэгээд хоосон чанар юмс бүхэн өөрийн мөн чанараар бүтээгүй гэдэг хоосон чанарын үзэл онолыг хэдий хэмжээнд улам гүнзгийрүүлж чадна тэр хэмжээгээр энэ буруу үзлүүд арилна. Буруу үзэл арилгахын хэрээр уур хилэн хүсэл шунал тэргүүтэй нисуунаас мууч сэтгэлүүд арилж эхэлнэ. 야나 쪽 참을 줄봐 야다쪽 살때 야나 쪽 담버신에 떠서 보스 동행 코 아니 코서 동행 코전 풍부 검련되죠 소서 통신되게 이민대 규미교와 계시로 추실 롱소 최마에 개들한신 레베시 개매전은 뒤추 대례시야 지마통 탐전되죠 송원이 대시를 끊기 최마에 수수 신경 매전은 개들텔라 개발세 라는 따고 뭐인데 태양 써봐 송보이긴스 다들 샤샤모죠. 단 숙성이 계속. За өнөөдрийн номын айлтар энэ хүрээд өндөрлөе. Маргааш үлдсэн хэсгийг үргэлжлүүлэн уншина. 제부면서 가는요. 걔는 개바 연아야. 개바면서 뭐지 뭐인 탐지 요아이. 왕에 다디 샤시. 태양 써봐 송보인 대샤슈다. 야다들이 지수 아저 순지 이모 당구디 저거지. За ингээд номын айлтурын эхний өдөр нэгэд энэ хүрээд өндөрлөж байна. За түрүүнд хэлсэнчлэн Бурхны шашинтан бид нэр Бурхны шашныгаа үнэн зөвөөр нь шүтэж явахын тулд энэ сургаал номлыг сайн ойлгох хэрэгтэй. Хэдий хэмжээний сургаал номлыг уншиж, судалж үзэн тэр хэмжээгээр улам гүнзгийрч байдаг ийм үзэл онолтой гайхамшигтай сургаал номлолтой юм. За энэ гүн гүнзгий үзэл онолт сайн бүрэн гүйцэд сайтар суралцахын тулд учир шалтгааны ухааныг судлах хэрэг. Учир шалтгааны арга ухааныг олж авах хэрэгтэй. Учир шалтгааны арга ухааныг олж авахын тулд энэ хүү шалгадгийн тайлбар хэмээх энэ номонд сайн суралцах хэрэгтэй байгаа юм. За үзэл онолын талаас бид нэр энэ хоосон чанарын үзэл онолыг ойлгож авах хэрэгтэй байгаа юм аа. Хоосон чанарын үзэл онолыг ойлгож авахын тулд Буддийн гүн ухааны дөрвөн түвшний үзэл онолыг судлах хэрэгтэй байдаг. За эдгээр бүгдээс хамгийн чухал нь бол Буддийн гүн ухааны дээд ноён мөргөл болох Прасангика төв үзлийг мэдэж авах хэрэгтэй байгаа. Прасангика төв үзлийн онолоор бол юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй гэж номлодог. Хэрвээ энэ юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтээгүй зөвхөн нэр томьёолын төдийд оршиж байгаа гэдгийг ойлгож авч чадах юм бол нисуунаас муу сэтгэлийг арилгахад маш их тустай шууд нөлөө үзүүлдэг ийм зүйл юм. За юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй зөвхөн нэр томьёолын төдийд оршиж байгаа гэдгийг бол Прасангика төв үзэл маш их нарийн тайлбарласан байгаа. За энийг бол төв дурхан үндсэн шүлэг дотор дөрвөн ухаанаар нотлон буулгасан. Хэрвээ юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтэх юм бол учир шалтгааны дөрвөн логикт зөрчилдөх нь байна гэдгийг бол энэ номон дотор тайлбарласан байгаа. За энэ бүхэн бол маш гүн гүнзгий утгатай юм аа. Энэ нэлээд суралцж яаж, нэлээд судалж яаж энэ нарийн утга учрыг ойлгож авч чадах юм.
хэрвээ энэ бүгдийг сайтар ойлгож авч чадах юм бол төв дурхын одоо үндсэн шүлэг дотор гардаг хунгийн хаан хүч далавчаад дэлгэн бусад одоо сүргээ одоо манлайлан далайн чандд хүрдэхтэй адилхан одоо юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэвч энэ нь огт байхгүй гэсэн үг биш. Одоо харьцангуй үнний төвшөнд юмс бүхэн одоо оршиж байгаа гэдэг энэ хоёр ойлголтыг одоо ойлгож авч чадах юм бол үүн дээрээ нэмээд одоо бод сэтгэлийг одоо төрүүлж чадах юм бол гэгэрлийн хутыг олж авах боломжтой гэж одоо альцсан байгаа. Миний хувьд бол одоо энэхүү арга замаар гэгэрэлд хүрэх боломжтой юм байна гэж бодож гэгэрэлд одоо шамдаж байгаа. За энэ бүгдийг одоо сайтар суралцаж одоо мэдэж авах хэрэгтэй, түүнийг одоо дадуулах хэрэгтэй. Дадуулж чадах юм бол бясалгал хийж чадах юм бол одоо энэ гэгэрлийг олж авахд бол боломжтой байна. Миний хувьд гэх юм бол одоо нэгтэл судлах бясалгал дээр бол нэлээд одоо туршлага хуримтлуулсан. Харин одоо хэрэг төвлөрлийн бясалгалыг одоо сайн өөртөө төрүүлж чадах юм бол одоо их хөлгөний 5 мөрийн 2 дугаар эрдэм болох барилгын одоо эрдэмийг олж авах боломж байна гэж бодож байна. За ингээд энэ хоёр одоо бясалгал нэгтлэн одоо судлах, нэгтлэх бясалгал, төвлөрөн бясалгах энэ хоёрыг одоо хослуулж чадах юм бол эцэстээ бол одоо гэгэрлийн хутыг олж авах боломж байна гэж одоо бодогдож байна. За эдгээр одоо гэгэрлийн эрдэм мөрд сайтар суралцаж чадах юм бол эндээс тэнд хүрнэ, тэндээс тэнд хүрнэ гэдэг ийм дистаралыг сайн одоо ойлгож авах хэрэгтэй. Ойлгож авч чадах эдгээр бүгдийг сайн мэдээд авчих юм бол тэр энэ эрдэмийг олж авъя, түүний дараагаар дараагийн төвшөнд одоо тийм эрдэмийг олж авъя гэсэн хүсэл эрмэлзэл төрж эхэлнэ. За эдгээр ийм одоо ойлголттой болж чадах юм бол эхэндээ одоо тухайн гүн гүнзгий үзэл онолыг хэлээрээ ярихад хэцүү байсан ч хэлээрээ ярихад одоо хэцүү байсан зүйл эцэстээ одоо бидний дотоод сэтгэлд хүчтэй ойлголт болж үлддэг. Тийм учраас номонд гардаг одоо хаан юуг дадуулна түүндээ илүү одоо туршлагатай болно, түүнийг илүү сайн мэддэг болно гэж номонд гардагтай адилхан бид нэр энэ хоосон чанарын энэ гүн гүнзгий үзэл онолд одоо сайтар суралцаж чадах юм бол хэдий хэмжээнд суралцсан тэр хэмжээгээр улам л одоо тэр гүн гүнзгий мэдхэд хэцүү байсан зүйлүүд бол ойлгомжтой болж ирнэ. Тийм учраас дотоод сэтгэлдээ энэ одоо гүн гүнзгий үзэл онолуудыг бол одоо бүрэн гүйцэд тодорхой одоо маш тодорхойгоор өөртөө одоо бий болох хэрэгтэй. Ингээхийн тулд дахин дадуулах хэрэгтэй. Тийм учраас энэ төв дурхан одоо үндсэн шүлэг дотор гардаг 4 метр арга ухааныг бид нэр сайн ойлгож авах хэрэгтэй юм аа. Хэрвээ юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтдэг өчүүхэн одоо төвшөнд ч гэсэн одоо энэ өөрийн мөн чанараараа орших юм бол худагтуудын бэлгүүн одоо худлаа болж таарна. Яг гэвэл худагтын одоо тэгш агуулгын бэлэг оюун нь юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг одоо номлодог. Хэрвээ одоо энийг юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтдэг өчүүхэн зүйл одоо байх юм бол энэ худагтын бэлэг тэгш агуулгын бэлэг оюун буруудах болно. За энэ бол нэгдүгээр одоо учир шалтгаан юм. Энэ мэтчлэн одоо хойно 3 шалтгаан байдаг. Эдгээр 3 шалтгаануудыг сайн одоо ойлгож авах хэрэгтэй. Хоосон чанарын ойлголт хэдий хэмжээгээр гүнзгийр нь тэр хэмжээгээр одоо юмс бүхэн өөрийн мөн чанараар бүтсэн гэдэг энэ буруу мунхаг одоо мунхаг нь бол арилна. Юмс өөрийн мөн чанараар бүтсэн гэдэг тэр бат бодол нь бол одоо суларч эхэлнэ. За бид нар бүгдээрээ хүн болсноороо адилхан, бие махбодын хувьд адилхан байна, оюун санааны төвшөнд ч гэсэн адилхан байна. Тийм учраас бид өөрсдийн энэ оюун санаагаа, оюун ухаанаа сайн ажилуулаарай. Худагт нагарж байна болон одоо худагт нагарж байна шав нарын нотлон болгосон, тайлбарлсан энэ одоо үндсэн их сурвалжуудыг сайн үзэж судлах хэрэгтэй. Энийг судлахын хэрээр одоо бидний тэр уур хилэн юмс бүхэн юм тэр баттай байна гэж бодсон тэр буруу бодол. Тэр буруу бодлоос бий болдог уур хилэн хүсэл шунал тэргүүтийн нисванаст муу сэтгэлүүд одоо арилж эхэлнэ. Нисванаст муу сэтгэлийг арилгадаг гол одоо хүчтэй ерөндөг нь бол энэ юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдэг энэ бэлэг оюун юм аа. Нөгөө талаасаа ингээд аваад үзэхэд энэ
хамаг амьтад зовж шаналж байгаа амьтан бүхэн бүгдээрээ юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ буруу бодолд автаж түүний улмаас одоо сөрөг сэтгэл хөдлөлт одоо сөрөг сэтгэл хөдлөл төрдөг тэр сөрөг сэтгэл хөдлөлд автаж одоо буруу муу үйлдэл хийдэг юм аа. Тийм учраас энэ юмс энэ нисуунаас сөрөг сэтгэл хөдлөлийг арилгахын тулд одоо энэ бэлэг оюуныг өөрт бий болгох хэрэгтэй, ингээхийн тулд суралцах хэрэгтэй юм аа. Тийм учраас бүгдээрээ энэ Буддийн гүн ухааны сургаал номлол сайтаа суралцах хэрэгтэй. За ингээд өнөөдөр энэ хүрээд өнөөдрийн номын айлдвар өндөрлөж байна. Маргааш бүгдээрээ иргэн уулзцаая.